Зя, юу айцгаанда манайхан? Киночдийн зүгээс энэ өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр киночд үзэгч та нарын хүсэл дээр 2006 онд нээлттэй хийсэн Таза High Rollers киног ярьж өгөхөр билдлээ. Ингээд манай сувагт Таза киноны бүх ангиор сонгосон үг. Манай сувгийг дэмжиж subscribe дараарай. Харин аль хэдийн subscribe дарсан киночдод маш их баярлалаа. За ингээд кинонд орцгоё. Үзэхээсээ өмнө лайк дараа хамартваа. Гүний бол мөрийтэй тоглоомонд донцсон нэгэн. Зүгээр л хожоод эргүүлээд өгчихнө гэж худлаад томроод. Энд тоглолт суугаа ахаас 1 сая вон зээлж цуг тоглохоор болно. Харин нэг худалгүй зээлсэн мөнгөө алдна. Гүй дээрээс нь 3 жил цуглуулсан мөнгө хэдхэн цагийн дотор алдна гэж. Царай зүс авах юмгүй болно аа хөрхи. Энэгээр өөртөө юм авч идэ. Хожигдохоор сэтгэл өвддөг юм шүү дээ гэж цуг тоглож байсан халдсан толгойд хэлнэ. За ингээд манай гүний сэтгэлийн гүн хямралд орно. Орноос очих бослгүй хевцсээр. Зөлөг минь босож ажилдаа яв. Өнөөдөр амарч байгаа гэдэг нь штэ. Тэгвэл гарч ихчигээ тосооч. Ихчирж байгаа мó. За ингээд манай гүний ихчигээ тосгоор гарлаа. Ихч нь хүүхдийн тэтгэмжгээд нэлээн их мөнгөтэй гэртээрч байдаг. Чи ийш тээшээ явлгүй гэртээ мөнгө хараад байж байгаарай. Аавын чи шарил дээр битгэд очиход ирээ. Гүнийд нэг хогийн бодол төрнөө. Ихчиг авчирсан мөнгөөр тоглоод өсгөөд ирээ. Манай хүн ч нэлээн эргэлзэж байгаад цүнхтэй мөнгнөөс хідэн бодлыг торлож аваад тоглохоор явлаа та. Ой гүний, чи өнчихгүй мө? Чимээгүй л да, төвлөрч чадахгүй байна. Дахиад мөнгө хэрэгтэй байна. Эндээ байж байгаарай заа юу. Би гэртээ арчихад ирээ. Нөгөөтгч нь авч явсан хідээ бүгдийг нь алдчихад, ихчихийн мөнгнөөс үлдснийг нь авахар гэртээ очино. Сэмэрхэн цүнхтэй мөнгийг нь аваад гарлаа. Гүний дотроо бүх мөнгөө алдах юм бол амиа хорлоно гэж тангараг өргөдөг. Гүний, наймын хостой болохороо бооцоогоо өсгөдөг. Наймын хостой болно гэж яаж мэдж байгаа юм бэ? Зүгээр миний хэлснээр хий, мөнгийг чинь буцааж авъя. За ингээд тоглолт эхэллээ дээ. 10 гарчсан болохоор 10-ийн хос байхгүй л гэсэн үг. 6 саяар өсөглөө. Та нарт юу байна? Бүгдийг нь. Ийшээ ч хараа ормоор вэн шүү. Би ч гэсэн бүгдийг нь. Надад 5-ийн хос. 5-аа. Надад 7-ийн хос байна. Байц байц. Надад 8-ийн хос байна. Гүний. Гүй чи яасаа азгүй хөөхөд вэ? За. 9-ийн хос. Гүний ихчихээ бүх мөнгийг алдчихдаг. Одоо яа гэх вэ? Хожигдсондөө итгэхгүй уурлаж хүн цохиж аваад толгоор угаа нэг сайн дэлсүүлнэ. Эхчээ, би алдаа гаргачихлаа. Пак мусок бүгдийг нь мэдэж байсан. Гэхдээ мөнгийг жүнжээ авчихсан шүү дээ. Эднэр нэг тал байсан гэж юу? Гэж дотроо бодно. Маргааш нь бололтой. Гүний тоглоом зөхөсөн захирал дээр хутгуурж очино. Та надад юу хийснэ мэдэж байгаа биз дээ. Жүнжээ ах сөвл рүү явчихсан байна. Миний мөнгө хаана байна? Пак мусок бүгдийг нь аваад явчихсан. Би энд тоглоулсан төдий шүү дээ. Тэр чинь хаана байна? Сундууд тийшээ явна гэж байсан. Новшиг олондоо би. Гүний амиа хорлохгүйгээр шийдсэн бололтой. Өөрийг нь ловёрдсан ахын араас хайж явахар болно. Пак Мусокиг гүний орон даяар хайж 6 сарыг өнгөрөөлөө. Тэгэд нэг өдөр Инчанд мөрийтэй тоглоомын газраас хөөгдөж байгаад Солонгосын хамгийн сайн мөрийтэй тоглоомчин болох энэ хөгшний хараанд өртөнө. Ойртох хэрэггүй шүү. Та намайг цогсон. Энэ миний мөнгө мэдв үү? Өө чи. За. Чи надад хэдийн өртөө вэ? А 6 сая орчим. Өргүүгээд бодчих. Наад залууга зүгээр явуул. Өө та танихчгүй үсттэй. Юу танихгүй гэж сайн тань. Эцэг нүртэл явдаг нөхрөл байна гэж өвгөн хэлнэ. Өй. Өөрийгөө аз тад тооц. Бүх мөнгө аваад дахиж битгий ирээрэй. Тэр хүн хэн байсан бэ? Толгологч юм уу а? Тэр хүн чинь Солонгосын хамгийн шилдэг мөрийтэй тоглоомч. Гүний энийг сонсоод өвгний араас гүйлээ. Киноны үйл явдал 2 жилийн дараах руу шилжинэ. Гүний нэг залуу танилээд энэ газраас 200 саяыг хожино. Тэгтэл тэр газрын босс гүнийг найзтай дуудаж уулзна. Яагаад бидэнтэй уулзъя гэсэн бэ? Өй, залуу хөө. Мөнгө хор болчиж болд юм шүү дээ. 200 саяыг ямар юмны хор болох мөнгө гэхвэ дээ. Өй, мусок. Манай энэ зочидтай нэг тоглооч. Боссийн хүнтэй гүний тоглохоор боллоо. Байз. Бид өмнө нь уулзж байсан билүү? Танихгүй байна уу? Үнжлөө. Миний 5 дахь хожил байв уу? 6 дахь хожил байв уу? Байцаарай. Яагаад халаасанда гараа хийгээд байгаа юм? Мон овш чи энэ юу юм? Намайг энэ овши халааснаас хөзөр гаргаж ирэхийг хараагүй юу? Тасалсан ч болно үсттэй. Гүний халдсан залуугийн гарыг таслах гэж байхад цагдаа нэр ирнэ. Боос ч хожигдсанаа хүлээж
гүнийг мөнгөтэй нь явуулна. Хөй, залуу хүү, 2-7 хоноо дахиад ирээрэ. Хөй, энүүгээр өөртөө юм авч ид мэдв үү? Хожигдохоор сэтгэл өвддөг гэж байсан да. Чи нөгөө тавилгын агуулхад гүний хайгаад байсан мосок гэж залууга олж хариугаа авч байгаа нь энэ байж. Манай хоёр хожлоо тэмдэглэхээр энэ хоёр эмэгтэйгийн ажилуулдаг хоолны газар тэрнэ. Нөгөө хоёр нь ч манай хоёрт их талтай байдаг. Сандарч юм зөөжгүй гэдэл. За одоо киноны үйл явдал 2 жилийн өмнөх рүү буцсан. Гүний өвгөн дээр ирдэг. Мэдээж өөрт нь мөрийтэй тоглоом зааж өгөөч гэж гуйна. Өвгөн харин тийм амархан зөвшөөрөхгүй. Алгаа харуул. Чи мөрийтэй тоглоомд ойртох хэрэггүй. Зүгээр л гудамжинд үхээд дуусах юм байна гэж хэлээд хаалгаа хаачихна. Гүний харин шантарсангүй. Өвгний гадаа сонин нөмрөөд хонно. Багшаа, би ихчихээ бүх мөнгийг буцааж өгөх хэрэгтэй байна. Зөвшөөрөл чинь би явахгүй шүү. Тэгтлээ амьдралаа сүйтгмээр байвал хар тамхи хэрэглэхгүй юу? Чи хүзрийг мэдхгүй байсан дээр шүү. Мэдлэг бол хүч гэдэг шүү дээ. Чи тэр залууд үхтлээ зодуулмаар байна уу? Тийм ээ. Гэхдээ заавал тэх ёстой юм уу? Юм бүхэн ч шалтгаан гэж байдаггүй юм. Өвгөн ингэж хилээд гүнийг тулаанч залуутай зодолтуулна. Манай хүн ихэндээ бялв нөгдүүлэлгүй л яах вэ? Одоо надад заах уу? Чи хүн алж чадах уу? Юу? Мөрийтэй тоглоомын хамгийн ихний дүрм аратан болго. Үүний дараа гүний нөгөө залуутайгаа дахиад зодолтно. Мэдээж дахиад л нөгдүүлнэ. Өвгөн туслахтайгаа гүнийгийн талаар. Тэр залуу ордоо юу хийж байна? Дахиад хэдэн өдөр зодуулчихвол бууж өгөх баха. Тэгнь үз гэж ярилцсан. Харин гүний дахиад нэг үзчихийгээд нөгөө залууг зодж чаддаг. Гэдсэндээ төмөр ичгсэн байж, залтайгаар аавс, толгоогоо ашиглах хэрэгтэй шүү дээ. Гүний харин ч нэг нойтой хамшиг байсны эцэст өвгнөр хичээл залгахаар боллоо. Ингээд өөрийнхөө чадварыг өвгөн шалгуулна. Ингээд холиод, ингээд тараагаад өөртөө дээрээс нь танд өөх доороос нь. Тэгээд би 8-ийн хостой. Танд юу ч байхгүй. Гэтэл өвгөн 10-ийн хос байна гэд гаргаж ирнэ. Байз. Багшаа гар чинь гар яасан гэж. Яаж тэгсэн бэ? Гар чинь нүднээс хурдан байх ёстой. Энэ өвгөн яалтчгүй дийлдэхгүй тоглогч бололтой. Гүний өдөр бүр мөрийтэй тоглоомын хичээлийг энэ маягаар заана. Манай хүнч цаг гарвал бэлтгэл хийж, өдөр ирэх тусам сайжирсаар. Өвгөн гүний хоёр багшаа болж, өдөр ирэх тусам тэр хоёрын харилцаач мөн сайжирдаг. Та Солонгосын хамгийн шилдэг мөрийтэй тоглоомч юм уу? Мэдээж би шилдэгэн шүү дээ. Солонгос шилдэг 3 тоглоомч л байдаг. Жансан аймгийн ганц чихт. Жоло аймгийн Агвэ. Тэгэд би улсынхаа шилдэгүүд нь өмнө нь ганц чихт Агвэ 2 нэг удаа тоглосон. Агвэ ганц чихтийн өрөөсөн чихээг нь тасалж авсан. Тэгэд л ганц чихт гэж дууддаг юм. Та тэгвэл Агвэгийн эсрэг тоглож байсан уу? Агвэгийн насны хүсэл юу болохыг мэдэх үү? Дэлхийн энх тайван. Үгүй ээ. Миний бугуй юм шүү дээ. Хардаа тасарсан байна уу? Агвэ одоо ч миний араас явж байгаа. Чамд нэг зүйл хэлж өгье. Өөрийгөө хүзэртөөгөө нэгэн бүхэл болго. Буйлхайдсан боловч илүү сэтгэл шингэдэг юм шүү дээ. Ойлгосноо? За манай гүний бэлтгэлээ галзуурулж байв. Өвөл болоход багштайгаа хамт уулсаараа аялалд гарна. За аялалч гэж дээ. Энэ тентхийн мөрийтэй тоглоомын газраар явж тоглож байгаа хүмүүсийг залилна. Тэгэд гүнийгийн багш хожлийнхаа хагсыг үлдээдэг юм байна лээ. Бас нэг төрлийн өвгний хийдэг мөрийтэй тоглоомын ёс юм шиг байлээ. Ингэж явж байгаад манай хоёр энэ эмэгтэйтэй уулзна. Гэхдээ тэгтлээ үзэн яддаг байж намайг яах гэж дуудсан юм. Ажлаа ярьцгаая. Уу генерал гээд тэтгэвртэй гарсан хүн би. Дайчгүй мөрийтэй тоглоомч бэлэн мөнгө ихтэй. Хэн бэлээ? Би хамгаалагч юу? Гүний гэдэг юм аа. Маргааш надтай тоглох хөөхд. Тийм сайн юм уу? Харвас биш байна уу? За ямартай ч энэ гурав их мөнгөтэй нэг генералыг лоурдхаар болж байгаа нь энэ. Энэ хөөхөн ч гүнийг найрхаар шийдсэн бололтой. Мэдээж хэрэг энэ хоёр учир ургуулх нь тодорхой. Лоурчин хөөхөн, танай багш үе өнгөрсөн шттэ. Надтай хамтарч ажиллах юм бол БМВ унэн шүү гэж хэлснээ гүнийд цаг бэлгэлж энэ тэр. За генералтай тоглох өдөр боллоо. За эхэлцгээе. 2 саяас эхлээд сайхан тоглоцгоё. Манай багш төхөө өгч тэр хоёрыг удирдах гэсэн боловч гүний өөрийнхөөрөө тоглож байв. Тэгснэ би хөзрөө харахгүй 30 саяыг тавилаа гэж хэлнэ. Генералч бүр гүнийгээ өдөс бүгдийг нь түлхэж дутсан мөнгөнийхөө оронд өөрийнхөө нэг
гар бүг өхөр боллоо. Харин гүний эргэж хараад багш дохоогоор хай гэж хэлэхэд лойгч хүүхэн харин орчих гэсэн шиг төнд рүү харна. Болж байна. Бүгдийг нь. Долоогийн хос. Чамд юу байна? Би үнэхээр хараагүй шүү дээ. Өөх, 8-ийн хос. Харин генерал хожигдсан ч өөрийнхөө мөнгийг зүгээр өгч гэж чадахгүй болохоор гэж хэлж дуусаагүй байхад хоолойд нь худаг тулгаж чимээ гаргал өгөхий шүү гэж хэлнэ. Лойерчин хүүхэн анханасаа бүх хүнийг өөрийнхөө тал болгосон байж генералын туслахыг хүртэл. Генерала, хамгийн их итгэдэг хүмүүс л араас хутгалдаг юм шүү дээ. Тоглолтын дараа багш их ууралсан бололтой. Гүний, нөгөө төмрийн хилтерхийгээ өгдөө. Бидэн шиг хүмүүс ийм зүйлээс хол байх хэрэгтэй. Юу хийгээд байгаа юм бэ? Эгчийн мөнгийг 5 дахин олсон бол одоо харих хэрэгтэй. Гүний, битгий юу? Гэртэ хармааргүй байна уу? Гүний нэг мөсн лөөвөрч хүүхэнтэй хамтрахаар шийдсэнийг багш мэдсэн бололтой. Нэг хурууга тасал. Яагаад? Гар чин захтнаад амьдрч чадахгүй биз? Тасал гэж байна. Тасал. Гэртэ харих хэрэгтэй. Гэж гүнийг шаардна. Манай хүн хутгийг аваад хурууга тасалахаар үзэж байтал энэ эвгүй залуутай таарна. Хөзөр тоглож байгаад байраа алдчихаа юу? Мөрийцхүү. Тасал чадахгүй дээ. Цаг нэрхээр хин нэг нь чиний өмнөөс таслаад өгнө биз? Зүгээр орхичих. Ёстой нэг. Өөрийгөө хингэж бодсон юм бэ? Миний нэрийг мэдмээр байгаа мó. Залуу гарч явсны дараа гүний хурууга таслахгүйгээр шийднэ. Ноош гэж. Би ер нь яагаад ингэж байгаа юм бэ? Би бодож үзлээ л дээ. Тасалж чадсангүй юу? Тийм ээ. Миний мөрийтэй тоглоомд буцаж орох хэсгийг мэдэхгүй шүү дээ. Үе. Одоо ч амьд байгаа мó. Битгий санаа зов. Нэг л өдөр өөхөх болохоор. Юу? Дуусгаагүй ажилтай байгаа юмсан. Өнөөдөр тэх юм бахта. Нэг л өдөр дуусх нь биз. Аага юу? Тэр хин юм бэ? Аагвэ. Аагвэ гинэ. Яага таслаагүй юм? Тэр нөгөө юу гэхээр миний мөнгө олох ганц арга шүү дээ. Миний цүнх. Яв да. Жон хадагтай үдсэглэнтэй хутгах шүү. Болгоомжтой байгаарай. Сүүлийн дүрм насан туршийн дайсан гэж байдаггүй шиг үүрдийн найз гэж байдаггүй юм. За ингээд гүний багштай худраггүй зан гаргаад лөөвөрчин хүүхэнтэй хамтарч ажиллана. А тэгээд бас гүний лөөвөрчин хүүхэн хоёр хамт амьдрна. Энэ чиний мөнгө. Мөнгөөрөө юу хийх гэж байна? Нууц. Гүний олсон бүх мөнгөө машиныхаа багажинд хадгалдаг. Маш их мөнгө. Нэг өдөр гүнийг лөөрчин хүүхэн энэ профессор өвгөнтэй тоглоулна. Энэ өвгөн профессор хүн байж мөрийдөө тоглоомд дэндүү орчихсон нь харамсалтай. Бүр тоглож байгаа мөнгө нь хүүхдийнх нь амжилгээний төлбөр гэж байдаг. Лөөрчин хүүхэнд бол түүний мөнгийг л авч байвал болоо. Хөрхий профессор өвгөн яаж гүнийг хожих вэ дээ? Бүх мөнгөө түүнд алдана. Харин гүний профессорын араас хожигдсан мөнгийг нь авч өгöd. Ой профессор, бооцоогоо аваад яваа. Битгий дахиж ирээрэ. Дахиад энд харах юм бол миний гарт үхнэ гэж мэдээрэ. Гэж хэлээд явах байх гэж боддол нөгөө профессор буцаад орчихно. Мөрийтэй тоглоомд донцсон хүмүүс сүулдэ мөс чанараа хүртэл алддаг гэдэг нэгэн жишээ нь профессор үгэн байлаа. Энэ үед гүнийд нэг мэдээ ирнэ. Юу? Гүнийгийн багш нь алуулсан байх нь тэр. Дээрээс нь баруун гарыг нь бас тасалсан байв. Манай хүн шууд Аагвэг алуурчин гэж бодно. Лөөрчин хүүхнээс явж Аагвэг хайж олоод өшөөгөө авахар хатуу шийдлээ. Аагвэтэ сүргэлдүүл бүгд өгтхийг мэдэхгүй юу? Би өөхөх юм шиг байна уу? Гүний нэг өдөр хөзөр тоглож байгаад энэ нөхөртэй таарна. Их амансар бас лөөрчин гар. Гүний түүнийг яаж лөөрдөж байгааг амархан мэдэлгүй яах вэ? 10 сая. Орч байгаа мó? Итгэлтэй байна уу? Хин очихыг харцгаая л да тэгвэл. Надад 2 хос байна. 4-ийн хос юу вэ? Гүнийд хамаг мөнгөө алдах гэж байхад нь цагдаа нар ирнэ. Энэ их сэргэлэн нөхрөө хамаг мөнгөө боож аваад л гүнийтэй хамт цугтдаг. Энэ нөхөр гүнийд би бол залдагч. Хоёулаа хамтрах юм бол энэ ширээнүүдийг хаослох болно гэж хамтрах санал тавьдаг. Манай хүн ч эхэндээ тоолсонгүй. Харин алдаж байна да.
би их холбоос үлбэтэй юмсан гэж хэлсний дараа гүний байз байз агвата уулзаж чадах уу? Мэдэж азгүй бол уулзаж чадалгүй яах вэ? Гэргийг сонсоод гүнийж хамтрахаар шийддэг. Энэ хоёр ингэжл нийлж явсан юм байна. За киноны шилжилт одоо цагтаа ирлээ. Манай хоёр залуу хоолны газрын игчдүү хоёртой учир ургуулна. Нөгөө гүний тожигддаг боосч тэр үед хүмүүстэйгээ энэ газарт орж ирдэг. Энэ дүү эмэгтэй нь хөгшин босд өртөө юм байна лээ. Тэгээд боос энэ эмэгтэйг өөрт нь өртөөг нь дайландуулан найрах гэж хичээнэ. Бүр хүч хэрэглэх санаатай. Тэр үед гүний гарч ирэн. Ёстой нэг цагдаа гэж бодлоо шүү дээ. Дахиад л та хоёр явж гэнэ үү? Буцаж ирээд надтай уулзгаа мартав да. Мөнгөө хожихгүй хаашаа явах хүлээ. Варнаа. Анхдаа тооцооны хуудас аваад ир. Маргааш завтай бол хоёлаа кино үзэхээр явах уу? Миний дансандах мөнгийг үрцгээе гэж хэлээд хуараа нэг болцоонд өрнө. Нөгөөх нь ч гэсэн дуртай байх нь тэр. 2-7 хоногийн дараа уулзъя. Мусогоо. За. Тэрийг хожиж чадна үз? Тимээ зэхэрлээ. Чадахгүй бол өхнө гэж мэд. Ойлголоо. Энэ босс үгэн гүнийгийн хайгаад байгаа агвэтэй холбоотой хүн юм байна лээ. Тэгэд гүний босс үгний бүх мөнгийг хожоод эцэст нь агвэг олж уулзгаар төлөвлөсөн хэрэг. 2-7 хоногийн дараач чухал тоглолт болох нь гарцааг боллоо доо. Манай хоёр ихчдүү хоёртой болцоонд явна. Ихч нь булхайцэгч иртэ ухраа хурдан олох бол хэрэг хөртөө юм. Ихэ би төлөөд өгөх юм уу? Яагаад тэгнэ гэж? Мөнгөний хэрэг алгаа. Гэж хэлээд гүний дүү эмэгтэйгийн уурыг хөргчихдэг. Яагаад уурлаад байгаа юм бэ? Хөгшин босд хоёрт ямар ч ялгаа алга. Киногоо сайхан үзээрэй гэж хэлээд гүнийг орхиж өгнө. Нөгөө талд үдсэглэнтэй хутаг гих ловерч эмэгтэй нэг баян хөгшнийг тонгорхоор бэлдэж байдаг. Өөрөө гим зэмгүй цайлгын эмэгтэйгийн дүр төвөрч үгнийг өргөтөн. Үнэхээр уучлаарай. Шинээрээ байсан юм шиг байна. Уучлаарай. Аа за зүгээр зүгээр. Хус нэвтэрдэггүй юм. Ийм амархан найрчдаг те. Энэ цагаас эхлэн үдсэглэнтэй хутаг өвгнөөс салхаа болно. Баян өвгөн 10 тэрбумын хөрөнгөтэй. Бүх хөрөнгө нь том хөлөг онгоц, байр, орон сууцнууд нь юм байна. Тэрийг нь лавэрдэж авахар үдсэглэнтэй хутаг төлөвлөгөө боловсруулсаар түүний энэ ажилд гүний хэрэгтэй байлаа. Өөр тоглогчдыг хайсан ч гүний шиг чадвартай нь байсангүй. Тэм учраас лавэрчин хүүхэн гүнийг хайж хүн хөлслөн. Нөгөө талд гүний таксинд суугаад хаашаа ч хамаагүй гэж хэлэн хөдөллөө. Зам хөндлөн гарч байгаа хуараа нэг олж харна. Гүний бууж араас нь очлоо. Хуаран гоо сайханчаар энэ газар ажиллах боловч ажилдаа тийм сайн биш бололтой. Манай гүний тэр газарт нь очиж хуаранаар үсээ засуулж байгаад л ингээд л найрчглаа. Бас л амархан те. Игчээ, энэ хүн бидний үрийг төлж өгье гэж байсан да. Тийм ээ. Гэхдээ гэрийнхэндээ ганц ч цоос өгж байгаагүй гин. Итгэмэргүй байгаа биз? Аа, маргааш уулзнаа. Ингээд гүний ихчээсээ хулгайлж авсан мөнгөө буцааж өгөхөр болно. Өөрөө орсонгүй. Хамтрагчаа явуулдаг. Сайн байна уу? Гүнийгийн гуйлтаар явнаа. Манай хүүтэй хамт байдаг юм уу? Гүний компани ажилгээ завгүй байгаа. Энэ мөнгийг өгчхөрэй гэсэн юм аа. Энэ мөнгө юм уу? Гүний энэ зөлөг овоо юм гэж илүү өмсөх юм байхгүй биз? Манай үзэгчид энэ үйл явдлыг санаж байгаа үсттэй. Энэ үйл явдлаар дараагийн анги нь эхэлдэг шүү дээ. За гүний ямартайч ихчийнхэн мөнгийг өгч эхлөө. Одоо нэг тайван суух нь уу гэж байтал манай хэд дээр гайтай хүүхэн ирнэ. Намайг олно гэж мэдсэн юм а. Чамаас гуйх юм гараад ирсэн юм. Гунсанд шинэ ажил эхлүүлсэн ч надад тоглогч байдаггүй. Чи гүн ахтай ирвэл яаж вэ? Бусанд байснаас 10 дахи хийхийг төлөе. Гэхдээ ойрд миний төрөөч зузаан байгаа л да. Сайн байна уу? Сайн. Хин бэлээ? Найз өхнөн байгаа юм аа. Гэхдээ чиний хэлсэн шиг махлаг биш хилэн байж штэ. Тэгэд ямар байна да? Тэрэн шиг хүнийг хянах хэцүү шүү дээ. Хайр ямар хяналт биш штэ. Үцэглэнтэй хутаг хуаранд пят нойлдуулаад гарахта их уурлна. Өөрийгөө хингэж бодсон юм бэ? Муу хүүхэн чинь. Тэгэд шаралхаж гүнийн машиныг хүмүүсээр хулгайлуулна. Ядаж байхад гүний машиндаа бүх мөнгөө хадгалдаг шүү дээ. Одоо гүний ямар ч мөнгөгүй болсон учраас босс үгэнтэй тоглохоор шийднэ. Тэгэд босс үгний тоглогчдоор очид сүрдүүлэн, хувь амлаад, хувь үлдэж, бүх зэлийг нь мэдэж авна. Тоглолт болох өдөр бараг цүнх дүүрэн цаас барин очлоо. Эхлэхээсээ өмнө ийм юм асааж болох уу? Тэгвэл хинж булхайцахгүй шүү дээ. Босс үгний булхайг мэдчихсэн болохоор камерыг нь унтрааж байгаа хэрэг. Тэгэд уух юма хүртэл худлаа асгана. Учир нь уух юманд нь
хор хийсэн байналаа. За тоглолт эхэллээ. Гүний ихнээсэл хөгшин боосыг будаа болгох нь тэр ууха болох юм биш үү? Хөөе, 200 сая. Уурлаж байвал үнжиж болно шүү. Яндоо та байна уу да? Тэгвэл тэр сайн хөдрийг чинь харъя л да. 7-ийн хос. Уучлаарай. Минийх 8-ийн хос. Энийг буцааж авах уу? Эсвэл 2 дахин нэмэгдүүлэх үү? 2 дахин нэмлээ. Мөнгө шалга. Энэ маягаар хөгшин боос бүх мөнгөө алдана. Манай хоёр боосын мөнгийг цүнхлээд гарч тохиролцсон ёсоор пак мусокийг хүлээнэ. Шээсвэрж өгөх нэ. Төрүүлээд явж байл да. Тэх юм уу? Би энэ мөнгөөр бизнес эхлүүлдэг юм билүү? Би явлаа шүү. Нөгөөдх нь босст баригданаа хөрхи. Камерын эгч тэр, эм эгч тэр мэдэж байсан. Бидний дунд нэг урагч байна гэсэн дүгнэлтэд хүрлээ. Захирлаа. Би бишээ. Мөнгө хаан байна. Аа, мэдхгүй гэж үү? Паг мусогийг хэмэх нүтчгээд гүнийн араас босс хүмүүсээ явуулдаг. Манай хүнийг энэ нөхөр гиндүүлээд хутгалчихна. Мэдээж хид хид удаа хутгалуулсан учраас зүгтэж чадсангүй. Боссийн хүмүүс хоорондын зоогийн газарт мөн оцсон байх нь тэрэ. Гүнийн хамтрагч өвөрч нөхөр зүгтаа чадна. Гүний дөнгөж сэрээд хартал мусоктай хамт үхтгийн даван дээр арай гэж гарна. Гүний аваа тэнхэрсэн бололтой. Босс тэр шууд л яваад очино. Одоо чамд байна уу? Хуара, сэрэн хоёрыг худалдаж авахар ирлээ. Юугаар? Мөнгөөр үү? Тэр дүрэн биш юм уу? Дүрэм гинэ. Чи бид хоёр хоёулаа өөр хүний дүрмээр тоглодоггүй. Угаасаа миний мөнгө биш билүү? Бидэнд ямар ч тохиролцоо байхгүй. Оронтон би 2 жилийн турш таны дор хичээнгүйлэн ажиллалээ. Захирлаа энэ новши үгэнд итгэж болно гэж юу? Би чамаас нэг юм асууя. Чи энэ шиг амиа золиосвол чадах уу? Мэдээж штэ. За ямартай ч гүний боосыг найрч, эгчдүү хоёрыг суллуулж чаддаг. Бэ байна. Бүсгүйчүүдийг сулл. Зүгээр суллаа. Тэгэд гүний захиралтай хамт машинд явж байхад жолоочийг нь багжаар цөхөж ухаан алдуулаад, машиныг осолд оруулж, өөрөө тэндээс гарч явна. Тийм байха. Хөвшин боосын дор ажиллаад кино сунжрах юм байх та гэж бодсон ч арай ашгүй ирэгдэг байн шүү. Нөгөө талд үсгэлэнтэй хутаг хөгшин баяныг тоглоомонд оруулж байдаг. Гүнийн ловерч хамтрагч хоёр хүүхэнтэй нийлээд баяны мөнгийг хожиж байлаа. Хөгшин баян бэлэн мөнгөө дуусаад үсгэлэнтэй хутгаас бэлэн мөнгө зээлж тоглоомоо үргэлжлүүлсээр. Ким жолооч ирэм рүү залгада. Захирлаа, ингэж болохгүй. Та хяналтаа алдаж байна шүү дээ. Гүнч зүгээр залга гэж штэ. Үе тэр бүх мөнгийг нь алдчихсан юм уу? Би итгэе гэж хэлээд байхад үдсэглэнтэй хутаг жинхэнэ зэмүүн лоуэр хийж байгаа биз. Эхлээд асуусан мөнгийг нь өгнө. Бэлэн мөнгөгүй болоод ирэхээрээ алдаж байна гэж бодож эхэлнэ. Тэгж бодуулахын тулд эхлээд тал мөнгөө бэлнээр нь зээлүүлнэ. Тэгэд бэлэн мөнгөө алдна. Мөнгө эргээд үдсэглэнтэй хутаг дээр ирнэ. Бэлэн мөнгө бол эргүүлээд л байна. Тэгж явсаар үгэн үдсэглэнтэй хутагт тэр бумын өрөнд орно. 2 тэр бумыг алдчихлаа штэ. Тэгээд ч болоогүй. Уг нь хожиж байсан ч жуу хатагтай даац таарчихсан. Тэр мөнгө танд юу ч биш байж болох ч миний хувьд бүх зүйл маань. Ойлголоо, ойлголоо. Одоо яг сүүлийнхэн заа юу? Би үл хөдлөх хөрөнгөө барьцаалаад 3 тэрбумыг нэмж зээлээ. 3 тэрбум хангалттай гэж юу? Үл хөдлөх хөрөнгөө барьцаалж байгаа бол би 5 тэрбумыг зээлүүлье. Тэгж байж буцааж авна. Тийм ээ. Тэгье. Энэ удаад харин би заавал ялна. Энэ үгний мөнгө ч будаа болох нь дээ. Боосын оршуулга дээр аагүй ирж хүнд итгэл үзүүлнэ. Өшөө авах хэрэгтэй. Яах гэж? Үгсэн бос чиний аав чинь байсан биз дээ. Өшөө энтер гэсэн хүнлэг мэдрэмжээр бодож болохгүй. Өшөө авалт чинь хамаагүй зөөлн зүйл. Эгчдүү хоёрыг аагүйгийн хүмүүс зүгээр байлгахгүй нэ. Гүний гаднаас нь дэмэйл харж дууд мессеж үлдээ. Нөгөө талд аагүй үдсэглэнтэй хутаг дээр очиж түүнийг сүрдүүлдэг. Тийм ээ. Маш хялбар. Жон хатагтай. Надад гүний гэдэг нөхрийг авчрах тал болно. Хүсэхгүй байна. Хүссэн зүйлээ л хийж амьдрна гэж байх уу? Гүний босс их ч алсан гих нотлохоо байхгүй. Чамаг баян новчнуудын дунд тоглоом зөхөдөг гэж сонссон. Би тэрнийг ч сүрүүлж чадах л байх. Жон хатагтай. Өрөвдөлтөөр өгөхийг хүсэе юу? Чи 20%-ийг би 80% авна. Үгүй гэвэл энэ аргаар өвгөнд намайг залдагч гэж хэл. Би тэрний төлөө тоглоё. Тохирсон биз? За одоо аагвай үгний өмнөөс гүнийн хамтрагчтай тоглохор боллоо. Энэ хөөрхи аагвайгийн эсрэг тоглож байгаагаа мэдхгүй булхацж байгаад гараа баахан лантууд болно. Хөөе. Гүг Андриол.
намайг хурж чадна гэж бодоо юу? Чиний алган дор хүзэр байгаа гэдэгтэр өөрийнхөө баруун гар бүх мөнгөөр мөрийцээ. Чи юугаар мөрийцэх вэ? Алхавэ дэр. Дараа нь гүнийг ялж. Гүний энэ үед хуарааныг аваад зүхтгээр шийдсэн байдаг. Бань уу, урд чинь такси зогсож байгаа. Гараа дэр. Гүний гүг өнрөөл мөнгөтэй товлж байгаад хүнд гинтчихсэн. Одоо яах вэ? Үе, уудсан байх шүү. Гүг өнрөөл ахад юу болсон? Аагуд баруун гараа тастуулсан. Бугуугаа тастуулсан болохоор утсаар ирж чадахгүй. Аагу хаана вэ? Жон хатгтойтой хамтарч байгаа гэсэн. Тэр эмэгтэй гэмтэх хэрэггүй. Надтай ямар ч хамааралгүй. Намайг хайрлаж мэдтгүү гэсэн баха. Би чам дээр эргэж ирвэл дахиж хизээч орхихгүй гэдгээ амлаж байна. За гүний хуаранд ийм дуут мессеж үлдээгээд найзыгаа аврахаар явлаа да. Гарандах гипсээ буд цохоод үдсэглэнтэй худаг дээр очино. Ингээд сүүлийн тоглолт хөгшин баяны усан онгоц дээр болхон тэр. Гүүг өнрөөл ах хаан байна. Юунд нь яарсан юм? Удахгүй эмлэгт нэг нэгнийг харахаас хойш. Ингээд тохирё. Хожигцөө хүн нь баруун гараа тастуулна. Сонирхолтой сонсогдож байна. Эрема, эднэр үнэхээр харгас амтд. Яг одоо энэ замнаас гарах хэрэгтэй. Би чамаг гаргаад өгье. Энд сайхан ажиллах хэрэг байхгүй шүү. Би энд тамд байна тэнэг минь. Бүгд өөр өөрсдийнхөө замаар яв. Ойлгосноо? Үцэглэнтэй хутаг жинхэнэ төрхөөр харуулсны дараа бүгд суудалдаа суулаа. Гүний нэг зүйл бодсоор дээрэс нь аагвад баг багаар бооцоогоо алдсаар байдаг. 400 үнчлөө. 300 үнчлөө. 100 үнчлөө. 20 сая үнчлөө. Шүнжин үнчэхгүй юу? Миний үнчнүү байна уу? Чамд ямар хамаа байна? Гараа алдах үйл гэж санаа зовсон доол. Ээлдэг юм гэж. Аха, та боль. За, ойлголоо. За, одооноос жинхэнэ тоглогчд тоглох гэж байна шүү. Тоглолт явсаар гүний яаж хож харгаа бодсоор байв. Сүүлчийн мөчд абракадабра пьян багш тэгдэгдэ. Хуруу. Чи тэгэхэд нойлт харсан залуу байх нэ. Пьян багш сайн байгаа юу? Өгчгсэ. Яаж байгаад? Баруун гараа тастуулаад гал тэрэгнээс унсан. Ямар гайхалтай өөхөх арга вэ? Энэ үед гүний нэг зүйлийг ойлгоно. Тэгэд шууд л хөцрийг холж тараадаг. Тарааж байхад ааг вэ? Намайг хуурна гэж бодоо юу? Гэд гүнийг хуурсан гэж хэлнэ. Жон хатагтайгийн хөцрийг доороос гаргасан биз дээ. Намайг хуурч чадна гэж бодоо юу? Нотолгоо байгаа мó? Байлгүй яах вэ? Надад Юусын холсыг өгсөн байгаа. Тэгэд Жон хатагтайд энийг өгөх гэж байсан. Дэмэсч байх шүү. Галцсан юм чи. Ирима, хүзрүү шалгаад үзтээ. Бити өр гараа тавьж байгаад харья. Алхаваа дэр. Байц. Тэгтлээ цус хармаар байгаа мó? Ингичл тоглолдог гэдгийг мэдэхгүй юу? Болж байна. Энэ хүзэр агч хүзэр биш гэдэгт баруун гараараа мөрийцээ. Айж байна уу? Айха. Болж байна. Би ч гэсэн баруун гараараа мөрийцээ. Бид хоёрыг хүл. Бэлнэ уу? Харцгаах уу? Сакура байна. Би энэ новшиг доороос гаргаж ирэхийг харсан да. Итгэлтэй биш байвал битгий мөрийцэж бай гэж мэдэхгүй юу? Юу хийгээд байгаа юм? Гарын тастач. Аагүй хожигдсандаа итгэж чадсангүй. Жон хатагтай хамгаалагч залуу буу гаргаж ирэн аагүйгийн гарыг лантуудаж гэж хэлнэ. Энэ үед гүний байз Пьон багшийн баруун гарыг тасалсныг чи яаж мэдсэн? Тэр мэдээж баруун гар л байна шүү дээ. Яагаад алсан? Намаг ойлгож байгаа ч дээ. Эхлээд мөнгө аваад явцгаая. Бүгдийг нь чиний төлөө л хийсэн. Чи Пьон багшийг дагаж явсан бол өди зэрэгт хөрөхгүй байсан. Би хожлихын талыг л авдаг юм гэж хэлээд гүний тал мөнгийг шатаагаад хамтрагчаа аваад усан онгоцноос буун. Тэр хооронд аагвай гараа алдаж, үсэглэнтэй хутаг мөнгөө шатаалгасандаа уурлан гүнийг ийм холоос нэг буудна. Гүний хамтрагчаа эмлэгт хөргөж өгөөд өөрөө галт хэрэгээр явна. Тэгэд боссын баруун гартаа таарч хутаглуулаад нилэн үзэлцэнэ. Эцэст нь гүний боссын баруун гарыг галт хэрэгнээс унгаагаад өөрөө мөнгнөөсөө зуурч хагаад бас л унана. Харин гүний үхээгүй байжээ. Гадаад дэрчсэн бололтой хүзэр тоглоод хожлийнхон талыг авч хуарант хэлсэн үгээ санаж утсаар ярих гэж байгаагаар кино дуусдаг.
Энэ хүртэл үзсэн танд баярлалаа. Илүү ихийг үзэхийн тулд та subscribe дарж захиалаарай.